За студийн давтамжаар үзэгчтэй засвалгааны өмнө бид гурвынхаа зүгээс та бүхэндээ X-тэй эрхэн харилцаатай байх талаар өөрсдийнхөө сэтгэл бодол санаа сэтгэлээ хуваалцсан байгаа. Харин одоо өнөөдрийн маань зочин студид маань хүрэлцэн ирэхэд бэлэн болсон байна. Энэхүү зочин маань контент бүтээгч байгаа. Тийм болохоор зочныхоо талаарх бичлэгээ хүлээн авч үзээд зочноо танилцуулцгаая. Би бол Хөвсгөл аймгийн Эренчил төмс суманд төрж цагаан нуур суманд өсөж үндээсэн дарахад нутгийн бичгэн. За тэгээд одоо ярих гэж байгаа зөвлөм нь бол яалтчгүй тухайн нутгийн залуу хүний хувьд санаа зовоод хэлж байгаа болохоос ш буруутгаж шүүмжлэг гэсэндээ биш. Тэгээд та бүхэн маань авах гэхийн ухаанаар хандан эзэд. За сүүлийн жилүүдэд манай дарахтаа хотгорлоо аялал жуулчлал гэдэг юм бол одоо их сайхан хөгжиж байна. Олон сайхан хүмүүс та манай нутгийг үзэж харах гэж зорж очдөг болсон. Тэгээ үүнд бол мэдээж маанар баяртай байдгууд. Тэгээд аялал жуулчлал хөгжих тухайн орон нутгийн хөгжилд бол маш чухал үнэг бол одоо хинч үгүйсгэх гэ. Гэхдээ ганц асуудал нь ус-лусыг шүтэн гэж үздэг нутгийнхнаа зан заншлыг мэдгээ байж аж дур мэдэн авирлж байгаа зарим нэгэн хүмүүсийн үйлдэл бол одоо санаа зовж сэтгэлж хэлэхэд хүргэж байгаа юм л та. За үүнтэй холбоотой ярихад одоо жишээний өвөл гэхэд манай нутгийн жарган тохиолог бол их олон хүн их олон жуулчид зорж очиж байна. Хөвсгөл аймгийн Эренчил төмс маань жарган тохиолог гэдэг тэнгууд бол одоо ер нь мэдгүй хүн баг байхгүй болсон байна. За жарган тохиолын тухайд бол ярихад нутгийн зам болон жарган тохиолоо амьтай ус гэж хүндэлж ирсэн. Хасах 40-50 градус. За үзэгчтэй та бүхний харсанчлан өнөөдрийн зочин маань контент бүтээгч Аги хүрэлцэн ирсэн байна. Агигийн студидтэй хүрэлцэн орж ирж байна. Холоос зорь ирсэн байна шүү. Баярлалаа. Студид тавтай марил. Яа чихвчээ зүгээд. Тэрхүү өөртөө гоё таарлаа. Тэгэд гэртээ оншоорой. За манай өнөөдрийн зочноор контент бүтээгч Агия ирсэн байна. Тэгээд түүний хувьд бол хөвсгөлийн тайгаад амьдардаг охин, за мөн одоо хөвсгөл нутгийн өв уламжлалын талаар гайхалтай мэдээллүүдийг өгдгөөр нь бид бас мэддэг. За мөн өдөр тутмын амьдрал уламжлалт хэм маягийн талаар бичлэгүүдийг бас хийгээд баггүй хугацаа өнгөрлөө. За өдрийн мэндийг хүргэе. За сайн байцгаанаад та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За өглөөний мэнд. За бид таныг ерөнхийдөө танилцуулсан. Гэхдээ та өөрийгөө илүү дэлгэрэнгүй танилцуулаад үзэгчтэйгээ сайхан мэдчлээд өнөөдөр дөрвөлээ ярианд орё гэж бодож байна. За намайг Аги гэдэг. Би Хөвсгөл аймгийн Эренчил төмс сумын харьяат. Тэгээд хөдөө аж ахуйн их сургуулийн мал аж ахуй био технологийн сургуулийн загас үржүүлэх технологи мэргэжлэр суралцдаг. Тэгээд ийм Хөвсгөлийн нэг дарахад охин байна да. Одоогоор тэгэхээр хотод оюутан болоод байж байна. Одоогоор чөлөөтэй байгаа. Тэгээд нутагтаа буужтайгаа байжгаад. Тэгээд 2 хоногийн өмнө ирсэн. Зөө. За өглөөг ер нь манай Аги яаж эхлүүлдэг вэ? Өнөөдөр бас яаж эхлүүлөө? Арай үеийн бас сонь сайхан юу байна? За ер нь хөдөө байхдаа өглөө их сонирхолтой эхэлдэг. Тэгэхээр хөдөө яаж өглөөгөө эхлүүлдэг тухайгаа ер нь ярих гэж бодлоо. Өглөө сэрхээр ингээд буурал дуудаж сэрээд одоо миний бичлэгэн дээрээс харсан л буурал ээж буужээ гэд дуудаж сэрээ. Дөхөж ирээл тайгаараа ингээл чичч. Тэгэл босоод ирэнгүүд нэг 7 ч юм уу 6-7 цагийн үед. Тэгэл сэрээд ирэнгүү буурал маань ингээ хучиртай өтгөн цайгаа чанчихсан. Тэг ингээд хаалга дэлгээтэй. Ер нь нэг тиймэрхүү байдлаар сэрдэг. Тэгэл босоод бууралтайгаа дээлээ булаацалтна. Одоо зуны хугацаанд бол буурал ээж маань нэг тийм ийм юу нимгэн нэг юм ягаан дэлмсдэг акэ тэрлэг. Тэгээд тэр нь айл нимгэн ингээ гой сэрүүхэн байдаг болохоор зун тэрэг өмсөх дуртай. Нөгөөтг нь болохоор би бас өмсөх дуртай. Босоод харангуй зарим үед ингээ төрүүлээд надаас төрүүлээд дээлээ өмссөн байна. Тэг өмсөг байх юм бол наачаал юмсаа би өмснө буужээ гэл дээлээ өмсөл. Тэгэл ер нь ойр зургийн гэр орныхаа ажил гэл тиймэрхүү байдаг. За тэгээд ойр зур арийн сайн сайхан гэх юм болвол хотод ирсэн шалтгаан маань болохоор
нэг ерөнхийлөгчийн уулзалтанд өргөцсөн. Тэгээд бас нэгэн шалтгаан маань болохоор 2 айлын 3 настай, 9 сартай, 6 сартай гээд 3 хүүхэд маш хүнд өвчнөө болмас ингээ хандвын аян зарласан байгаа. Тэгээ надтай ингээ холбогдоод тэр хандвын аянд ингээ өөрийнхөө хэмжээнд багч болтохоо ингээ дуу хоолой өргөж тийм тус болъё гэсэн үднээс ирсэн байгаа. Маш том зорилготой ирээд ер нь ажиллаа бүтээгээд одоо буцахтаа бэлэн болсон байгаа даа байна шүү дээ. Одоо ер нь л буцахтаа бэлэн болох гээл гүйж л байна уу? Ажлууднаас хараахан хамжаагүй л байна уу? Хараахан хамжаагүй тэгэл чадхаасаа чадахгүй хүртэлгүй хүндээ энэ нөгөө нэг 3 настай ихчинхээ донор нь болж байгаа 9 сартай төрсэн дүү нагаа тэгээд өчигдөр онгоцны Турк улс руу эмнэлэг рүүгээ ниссэн. Цаг маш одоо тулсан ингээд ер нь санд руу байгаа. Ер нь тэр 3 хүүхэд гуруулаа. Тэгээд өчигдөр ингээд онгоцны буудлын дээр үдэж өгөөд. Тэр ихчигээ донор болох гэж байгаа 9 сартай охин мөхнийг ингээ харахад бол бас өчигдөр анх удаа болж байгаа ингээл танд уцаар холбогдож байгаа л. Одоо манай Агигийн хувьд бол нутагтаа амьдарч байгаа юу? Түрүү хугацаанд бас сургуулаасаа чөлөө авсан гэж байна тий. Тэгэхээр загас үржүүлэхийн чиглэлээр сурж байгаа гэсэн тий. Ер нь мэргэжлээ яаж сонгосон бэ? За би бол эхлээд нэг сумдаа бүрэн дунд сургуулаад дүүргээд тэгээд оюутан болоод би дуучин болох мөрөдөлтэйсэн. Уртын дуучин болно гэдэг. Соёл урлагийн сургуульд ирээд шалгалтаа өгөөд уртын дуулаач мэргэжлэр төгссөн юм. Тэгээд тэр жилдээ ингээд ар гэрийн нөхцөл байдлаасаа болоод сурч чадаагүй. Тэгээд ингээд жил өнжиж чадав. За одоо яах вэ гэлт дараа намар нь л тэгсэн чинь аав ээж тэр за чи одоо энэ жил өөр сургуульд ор. Ямар ч байсан яав гэд. Би ерөөсөө л яг тухайн үед за би өстө дуучин урлагийн сургуульд л орохгүй бол ер нь бараг өөр юмар сурахгүй. Өөр юмар сурахгүй би бараг ингээл зүгээр ингээ гэрт ингээл сууж л байдаг л хүн болчих л та. Гэт тэгсэн чинь за миний охин ингээд сонирхлаараа ингээд өөр мэрэгжил эзэмшээ сонирхлаараа хажуугаар нь ингээд чөлөө дуран бүтээлийг ингээ явууч болох байхаа гэд. Тэгээ байж байтал одоо энэ манай загас үржүүлгийн мэрэгжил чинь юунд хавар алган одоо энэ сүүлийн энэ жилдээ 3 дахь жилдээ болж байгаа. Хөвсгөл аймгийн Эренчил төмсөн маань тэнгис шишгтийн бэлчээргээд ингээд их сайхан цэнгийг устгах гол байдаг л та тэнд манай одоо цэвэр усны индикатор болсон туул зэвэг хадрангийн мэдчлэн загасууд маш илбэг байдаг. Түүнээгээд дагаад бас ингээд спорт загасчлал аялал жуулчлалыг хөгжсөн тийм газар байдаг. Тэгээд манайх угаасаа гэр маань яг тэр голын ирэг дээр байдаг гэх тэнгис ирэг дээр. Тэгээ байж идэл нэг тийм хүмүүс очсон ингээл ийм загас үржүүлэх анги байт юм байна гэл дадлагт нэг хэдэн оюутнууд очсон байжсэн. Тэгэл ингээл тэр хүмүүсийнхээ ингээд ажилтаа нь очиж танилцаад одоо манай оюун цаяа багш маань надаа ингээд санал тавиад чад энэ нутгийн хүүхдийн чинь ингээд энэ мэрэгчлэр сурвал яаж юм гэд. Тэгэл за ер нь бодоол яг нэг хэд хоног бацсан ма тэр чи бүр яг хичээл орох нэлээд өгцөн. Тэгээ байжсэн чинь та нэг ороо ингээ яриа суучсан чинь одоо чи ингээд энэ манай тэнгис төрийн туул зэвэг маань ингээд ховордож байна да. Аав нь ч гэдэг залуудаа ингээл манай аав чинь эхээс 11 үлээ. Тэгэл яг тухайн одоо нэг нөхцөл байдал одоо нэг загсааг нур хийдэг. Тэгжил одоо өөртөө болгодог. Тэгээд маш их хэмжээний одоо тийм загас бид нар ингэж хаадаг байсан. Зарим нь ингээд ашиглах боломжгүй болоо зүгээр ингээ муутгаад ингээ хайдаг байсан ч гэдэг юм. Бас ингээд лувсан амтныг бол бас их авсан даа гэж надад ярьсаа гэж тэгснэ гинт бодоод. За хэрвээ би ингээ загас үржүүлэхийн мэрэгчлэр сурчих юм бол яг энэ аавахаа ярьж байгаа нь одоо юунд одоо нэг утгаараа тэр олон лувсан амтны аим тасрна гэдэг чинь нэг талаас ингээ хилэн цаалж байгаа шүү дээ. Тэрийг багч болтгой цайруулад тэгээд өөрийнхөө өсөж үндэсэн энэ голдоо нутагтаа ингээд боловсруучсан болж ирээд хувь нэмрээ ороолъё. Тэгээд лусан олон амьтсыг ингэж үржүүлж тавина гэдэг бол өөр нь их буянтай сайхан ажил юм байна гэдэг тэр одоо юу аавахаа ярианаас ингэж тэр бодол төрж ирээ. Тэгээд энэ мэрэгчлэрээ сурсан. За их гоё төөх байна тийм ээ. Би нэг сая түрүүн бас аягийн орж ирэхийн өмнө бид нар нэг бичлэг үзсэн шүү дээ. Тэгээд яг нэг тэр бичлэгийг би бас анх үзчихсэн л та. Тэгээд ер нь бол тухайн тэр бичлэгийн хамгийн анхны бичлэг нь байсан уу тий. Тэгээд тэр бичлэгнээс цаашаа ер нь бол ямархан үр дүнгууд гарч ийн тий.
нөгөө нэг жаргал бол. Тэр бичлэг бол миний анхны бичлэг аа. Би хамгийн анхны одоо хийжсэн бичлэг болохоор яг дарахад аялгахынхаа тухай нэг ярьжсэн бичлэг байт. Бид нар одоо ингээд аялах хэллэгнээсээ болоо шоололж байна. Энэ бол бидний хувьд бага ястан залуучуудын хувьд бол аялах хэллэг гэдэг зүйл бол ичих зүйл биш. Энэ бол бит бус өв гэдэг нэг тийм агуулгаар ярьсан бичлэг маань бас анх олон төрж байсан. Тэгээд эндээс хойшоо ингээд хичээлдээ авахаар болоод буурал ээжийг ингээд үлдээж байгаа нэг тийм бичлэг хийгээд. За тэр жарганд голын бичлэг бол одоо миний бараг нэг 5 6 дахь бичлэг байсан нь. Тэгээд тэр бичлэг орсны дараах нөхцөл байдлууд ер нь маш олон хүн таньдаг болсон. Тэгээд хүмүүсийг сайхнаар хүлээж авсан. Сайнаа хажуугаар саар гэж зарим нэгэн хүмүүс бол яхаараа хүн аялж яваа газараа эзэн биш зочин байд. Монголчууд бол хаа яваа газараа өстэй ингэ дураараа байх хэрэгтэй. Бүх газараа ингэ эзэн шиг ажиллах хэрэгтэй. Мэдээж аялаж явах л сайхан. Гэхдээ тухайн орон нутгаа хүндлээрээ ингээд бас зөвхөн энд ингээд хүмүүс ингээд аялаж яваад хүний амьдрал ингээд өрнөдөг юм биш шүү. Одоо жишээ нь жарганд голын тухайд ярихад очиод ингээд учрыг мэдгүй. Нэг хүн очингуудаа ингээл за гол руу ингээд янз бүрийн юм өргөждөг ч юм уу. Маш догш манай нутгийн гол уулуусад бол тэнгүүд тэр буруу зүйлийг хийсэн хүн дан ганцаа өөрөө ингээд тэр одоо нөгөө ингээд альва зүйлийн хариу гэж юм байгаа штэ. Тэр хүн ганцаараа түүнийг өөрөхгүй тухайн гол одоо уулуусны лус савдаг хилгэнлээ гэж бодоход тэр гол горих ширгэх, малын өвчин гарах, ган гачиг болох айл амьдсын одоо нялх найтан хүүхдүүдэд ингээд тиймэрхүү эрсдэлтэй байдаг. Тэгээд тэрэг бол хүмүүс тэр болгоо мэддгүү юм шиг санагдахаар тэр бичлэгийг хийж оруулсан. Хүмүүс сэрэмжлүүлэг болгох үгнээс. Манай агийн тэр тийм өөрөө бол яг хөвсгөлээр энэ жил сумд өсөж төрсөн хөлт. Би тийм цагаан нур суманд өссөн. Тэгэхээр жарганд гол маань бол хөвсгөлийн ренжинлөм сум гэдэг. Гэрээс нь хэр хол байдаг вэ? Ер нь хүмүүс сүүлийн үед нэлээд их зорж байгаа харагдсан. За ялангуяа энэ олон нийтийн сүлжээ гэдэг зүйл хөгцөнтэй холбоотойгоор тийм гахалтай гой бичлэг, зурагнууд орхин хэрээр тийшээ очих одоо зорио очих жуулчдын тоогоос нэлээдгүй нэмэгдэж байгаа харагдсан л та. Жарганд гол маань бол одоо яг Эренчил төмс маань сумын төвөөхөө яг урдуур нь ингэж 37 орчим километр урссан ийм гол байдаг. За манай гэр болохоор Эренчил төмс маань 6 багтаа. Эренчил төмс маань 2 дугаар багт манай гэр байдаг. За манайхаас бараг нэг 60 гаруй километр болов тийм бас зайтай тийм. Тэгэхээр ер нь хүмүүс их ирж байгаа нь сүүлийн жилүүдэд нэлээд анзаарэгдсэн байна. Тийм үү? Жуулчид. Тийм, сүүлийн жилүүдэд за нэг сүүлийн 2 жил ер нь их хүмүүсийн анхааралд орсон. Одоо өнгөрсөн үйл бол бүр маш олон жуулчид зорж очиж байгаа. Энэ бол маш сайн хэрэгэлтэй нэг талтай. Гэхдээ нөгөө нэг ингээд аялал жуулчлал ингээд явж ил байдаг. Хүмүүс очиод ингээд газар орны маань ингээд үзэж сонирхчод ингээд явждаг биш. Нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлал хөгжих нь их хэрэгтэй болов гэж боддог. Тэгээд одоо манай Эренчил төмс маань иргэд маань бол за нэг жилийн өмнө нэг 3-4 хүн буудал манай суманд байдаг байсан бол одоо энэ жил гэхэд өвлийн хугацаанд 20 гаруй буудалтай болсон. Энэ мэдчлэнгээр ингээд аялал жуулчлалаад байгаа нутгийн ард иргэдийн орлого амжиргаа дээшлэх ийм нөхцөл байдал ингэж үүсэж байгаад бол бас нэг талаасаа харахад баяртай байдаг. Нөгөө талаасаа харахад бол бас санаа зовох зүйлүүд бол ажиглагддаг. Санаа зовох зүйл гэдэг дээр бас илүү тодруулбал тий яг саяын бичлэг дээр жишээ нь ингээд жарганд гол маань бол амьтаа голоо гэж бид хүндэтгэн дээдэлтгээ тий тасах 50 градусын хүүтэнд хүртэл урсаж байдаг ийм амьтаа гол гэдэг чинь. Тэгэхээр яг өөрийн нүдээр харсан ч юм уу өөрийн нүдээр өөрийн биеэр мэдэрсэн тийм зүйл байна уу? Одоо жуулчдын буруу үйлдэл ч гэдэм үү тийм зүйлийг манай аги харж ийсэн үү? Мэдэрсэн үү? Тийм харж илгүй яг уу за дан ганц жарганд гол дээр биш ер нь ингээд нэг тиймэрхүү хар цуснд одоо нэг хүмүүс нэг юм байдаг л та одоо ингээд энийг ярахаар бас яа хараа тийм байд энэ төр чи эрүүл мэнд талаасаа хэрэгтэй гэл тэхэл ахалта. Гэхдээ харцны усанд орохол бол ер нь яг нэг тийм таатай шаа зарим газар бол зүгээр л байдаг ахалта. Гэхдээ яг одоо тэр жишээ нь жарганд голын тухайд ч юм уу тийм таатай биш. Тэгээд ер нь тиймэрхүү санаа зовох хэмжээний зүйлүүд болж байсан нь бол тэгээ мэдхгүйгээсээ болоод нэг тэр тухайн гол горих уулустай ингээд буруу харьцдаг. Тиймүүд ар дээр нь ингээд биенээс нь яар шар гарах ч юм уу. За тэгээд одоо манай монголчууд төвөөмөл ярьдаг лусын хорлол гэж байдаг штэ. Тэр зүйл ер нь бол
Монгол хүн бол байгальтайгаа их ойрхон угаасаа л нүүдэлчин соёлтой ард түмэн тийм учраас ингээд байгальтайгаа их уялдаа холбоотой. Тэгэхээр тэр лусын хорлол гэдэг юм нэг тийм амар сүсэг бишэрлгүй хүн байсан ч гэсэн гэхдээ нэг яг тэр лус гэж ийм зүйл байдаг шүү. Тиймэрхүү юм дээр бас жоохон ихтгэл үнэмшилтэй жоохон ингэж сүсгэлдэг байгаасаа гэж боддог. Одоо нэг тухайн 60-аад голын талаар бас бичлэг гарснаас хойш ер нь бол ямархуу өөрчлөлтүүд гарч ин дээ. Одоо хүмүүсийн хандлага ер нь өөрчлөгдөж байна уу? Ер нь тэр талаар харагдсан, анзаарэгдсэн зүйл байна. Одоо тэр бичлэгээ хийж тавьчихад нэг 10 гаруй хоногийн дараа илүү би сумдаа 60-аад гол дээр очсон. Тэгээ очсон чи ингээл хүмүүс хараад нөгөө улаан хацартай охин байна, нөгөө охин маань 60-аад гол охин байна. За бид нэр ястаа ингээ хогоо хаяагүй шүү. Татсан тамхиныхаа шиг ингээ уутан тийгээд ингээд авч явж байгаа шүү гэдгээл харуулал. Тэгэд яг тэр үед амар гой санагдчихсан. Хүрсэн байна. Бас үр дүнтэй байл шүү дээ тий. Их урам авд юм байлээ. Тэгэж ярьсан юмныг нөх хүмүүс гой хүлээж аваад ингээд бүр ирээд биелүүлээд тэгээд цаатан хүмүүсийн өдөр тутмын амьдралын хэв маяг тайган амьдрал бол бас гайхалтай зүйл байдаг бах тийм. Тэгэхээр хүн болгонд одоо тохиохгүй бас нэг ховор юм сайхан хувь заяан болоо гэж би хувьдаа боддгийн. Тэгээд яг бидний хувьд тийм хот хүрээ бараадаад ингээд хаяадаа л нэг гадуур одоо юу гэдгийг аялал жуулчлалаар ингээд явна. За хүсгэл нутагт очиод цаа буухта зураг авахаас одоо хитрхгүй л байна л да. Тэгэхээр манай агигийн хувьд бас энэ ховорхон хувь заяан төрсөн тийм цаатан айлд цаатан хүмүүсийн өдөр тутмын амьдрал ер нь аз жаргал нь юундаа байдгийм бол ер нь хэрхэн яаж өнгөрдөг юм бол за яг нөгөө би бол өөрөө дарахад хүн тэгээд манай цагаан нур сумд болохоор дарахад цаатан 2 ястан ингэж аж төрдөг. Тэгэл ингээд ер нь ухаан орсон цаасаа хойш ингээл цаатан айлд очдөг. Тайгийнхантайгаа их ойрхон цаатан дуу сонсож тэгэл нэг тайгын хүүхдүүд ч гэсэн ингээд нэг хүүхдүүдтэй нэг ангид ингэж сууж хичээлдээ орж ингэс болохоор цаатан тэр соёл бол бүр ингээд маш ойр. Ерөөсөө л ингээд одоо яг л ингээд өөрөө ч гэсэн нэг цаатан хүн юм шиг тийм санагддаг. Тэгээд одоо цаатан хүмүүсийн энэ завшааныг ашиглаа бас нэг хэлчихэд одоо нөгөө нэг нэршлийн хувь дээр цаатан гэж хэлэх бол ер нь яг нөгөө үгний 9% бол буруу. Цаачин гэж хэллэг. Цаачин тийм нөгөө малчин гэдэг шиг. Цаачин. Тэгэхээр цаатан гэж яваад идэх нь бас буруу тийм. Цаачин гэж ярих. Манай тайгын иргэд бол өөрсдөө яг энэ нөгөө цаатан гэдэг нэршилтээр бол тийм тааламжгүй хүлээж авдаггүй байх юм тийм ээ. Цаачин гэдэг. Тайган амьдралын талаар ярил тийм. Тайган амьдрал бол мэдээж одоо нөгөө харагдаж байгаа шиг тийм хэдий ингээ харахад ингээл нэг гоё харагдаж байгаа боловч маш хүнд нөхцөлд одоо манай тайган иргэд цаагаа оторлуулахаас ахуулаад тэгэл зундаа ч гэсэн ингээ сэрүүхэн газраа тэгэл ер нь цаа гэдэг юмтан болвол аль л болох хүүтэн газар аль л болох цастай газар руу явах тусмаа тараг твэрийг сайн авдаг. Тэгэхдээ мэдээж тэрийг цаа гэдэг тийм нөхцөлд ингэж бүр юм тасан цогцсон амтныг хүн ингээ дагаад явахаар мэдээж тэр үнд хэцүү шүү дээ. Тэгэхээр ер нь манай тайган иргэд бол маш орчин цагт ингээд амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол маш юм том эрсдэл цагаа гарын эрсдэл тэгэл одоо мэдээж бас тэд нар чи ингээд байнгын ингээд одоо сүлжээ одоо нэг юм нийгмийн харилцаанаас бага зэргийн ингээд хол байгаа учраас тусгаарлагдана. Өнөө цагийн хүмүүс гэхэд бол маш олон эрсдэл яг даван туулж иж тэр одоо цаачин өв соёлоо авч тээж авж байгаа үнэхээр мундаг хүмүүс. Одоо энэ цаачин хүүхдүүдийн бас боловсролын хүртээмж юу нэг хэр чанартай байдаг, хэр юу хүртээмжтэй байгаа. За одоо ямар ч байсан эрхчлээс манай цагаан нур сумд ч нэг цаачин хүүхдүүд дарахад хүүхдүүд хойлолтод сурдаг. Тэгээд одоо нөгөө туваа хэлийг юуны сургалтын хөтөлбөрт нь ингэж албан ёсоор оруулж байгаа гэсэн нэг тийм тата мэдээ бас сайхан сонссон. За тэгээд цаачин хүүхдүүдийн боловсролын хүртээмжийн хувьд бол за ер нь бол хүүхд болох нь сургуульд явна л да. Тэгээд бас манай төр засгаас их дэмжиж сайхан боломж олгодог цаачин хүүхдүүдэд одоо оюутан болоод явахтан сургалтын төлбөр хөнгөвчлөх гэдэг ч юм уу. Тийм.
Ер нь бол бас би нэг ингэж явахаар бас сургахад бас хэцүү байдаг юм болоо. Бас яасан бол гэж бодсон. Бас нэлийн гайгүй хэмжтэй. Тийм, ер нь боломж ихтэй шүү. Гэхдээ нэг яг тэр манай дархтын хотгорын хүүхдүүдийн боловсролын хүртээ хэмж одоо сурч боловсрох нөхцөл байдал бол яг хэцүү зүйл нь бол ерөөсөө байгаа байдал нь маш хэцүү. Өвлийн цагт одоо жишээ нь би ингээд төгсөх ангитай байдаг байх дээрээ биеийн тамирын хичээл гэдэг бол ер нь өвлийн цагт за нэг 11 сараас хойш хавар болтол байхгүй. Заалны хаа шалгуугаас ус ингээ хөлд чинь үнэхээр ингээд бөмбөг тоглох дуртай спортоор явах магадгүй хэрвээ тэнд нөхцөл байдал сайн байсан бол манай нутгаас олон ч мундаг тамирчид төрөн гарах байсан болов гэж би боддیں۔ Яагаад гэвэл маш өгөгдөлтэй хүүхдүүд байдаг. Тэгэл сургуулийн нөхцөл байдал заалны хувьд бол маш асуудалтай. Гэхдээ сая нөгөө 2 сард боловсролын яамны сайд очиж өөрийн биеэр нөхцөл байдалтай танилцсан. Тэгээд нэг 5 минут тэр хүн гадуур хувцас тайлаад сургуулийн коридор зогсоход ямар хүүтэн байдаг гэдгийг мэдэрсэн байхаа гэж бодож байгаа. Тэгээд ингээд ер нь бол яаралтай арга хэмжээ авах шаардлагатай байна гэдэг зүйлийг бол хэлж байсан. Тэгээд одоо нутгийн дүүнер маань олон жил ийм байдалтай битгий яваасаа шинэ сургуультай боллоосаа. Яг хүндөхстэй зүйлийг хүндчлөө. Тэглээ. Хэдүүлэн яриа жоохон serious нөх гээд одоо гоё контентын талаар орё тий. Одоо 60 хоолын ардаас өөр ямар бичлэгүүд тэр бичлэгүүд нь их хүмүүст хэр хөрөө хүмүүсийн сэтгэл ямар хөө байна. 60 хоолын бичлэгнээс ер нь ингээд нэг бууж атагаа байгаа. Тэгэл ер нь ингээд хөдөө очиж байгаа тиймэрхүү бичлэгнүүд хийсэн. Тэгээд саяхан нэг ах эгч нарт нэлээд загнуулсан. Загнуулах ч юу яах вэ? Тэр гэхдээ нөгөө нэг юм хайрын загналтайсэн л дээ. Яаж байгаа юм чи өстө зүггүй дам шиг гээд. Яасан гэдгсэн чинь буурал ээжээгээ одоо жоохон тоглож гээ бууж агаараа. Ингээд намайг ингээд сансрын нисгэгч болгоно гэд ингээд сансрал авахаар юм захиа ирсэн байна. Тэгээд өөрөө нөгөө захиагаа ингээд зохиож уншаад. За сайн байна уу Батчулангаа танаа охин агийн ингээд сансрын нисгэгчийн хөтөлбөр тэнцсэн тул ингээд 3 жилийн хугацаа таагаад явахаар боллоо. Франк зүг биш үү? Тэгээд 3 жилийн хугацаанд танаа охин саран дээр очичоод ингээд дэлхийтэй болон гэр бүлтэй холбоорох боломжгүй. Тэгэл хэрвээ таныг зөвшөөрөх юм бол бид нар аваад явна. Зөвшөөрөхгүй гэх юм бол үлдээж болно. Хэрвээ та хүсвэл өөрөө охинтойгоо хамт явж болно. Үгүй яваалгүй энэ чинь юу гэсэн үг чинь вэ гэл. Тэгээд яжсэн чинь нэг гоо сайхны нэг юм бэлэг утсан байсан гэх надаа. Гэсэн чинь нэг мистэн ингээд цаад одоо энэ буурал энийг ингээд би нүүрлөгөө цацах юм бол энэ камер нэдвчээл эндээс нисдэг тэргээр ирээл намайг одоо ингээд маргааш авал. Тэгэл охин одоо ингээд байхгүй сансрын нисгэж чалаад. Гэхдээ намайг орлох ийм гадаад ийм ач охин ингээд та ингээд бэлдэж өгч болно. Юу гэсэн үг чинь бүр гай болно. Тэгээд байж алин цацчихсал та буурал гэж байгаа л цацчихгүй тэгсэн чинь л ингээ буурлын хараал сууж байсан. За буурал утас нэрм чаад ирж байна. Одоо очиж аав нэг охин бас жумаа бэлдэнэ гэл тэгсэн чинь явуулахгүй гэснэ буурал хийж байна. Уйлж тий. Тэгэл яг нөгөөдгний буурал хийж уйлчин гот нь хажуунаас нь харж сууж байсан. Би бүр өөрөө хямраад. Би гэхдээ яг нөгөө тухайн үедээ бодохдоо бууж байгаа уйлчин гэж өрөөсөө төсөөлөөгүй. Тэгээд тэр бичлэг орж ирнэ нэлээ хүмүүс олон хүмүүс үзээд уйлсан юм шиг байлаа. Тэгээд охиноо явуулахгүй гэл буурал хийж байна. Явуулахгүй. Хөөх юм би. Аргагүй тэглгүй яг энэ ч бас олон хүмүүсийн ч бас нэг дурсамжуудаас бас сэтэрсэн юм бас болсон бах те. Тэгээд ойлгомжтой байх гэж бодож. Би нэрээ таарт нэг марцснаас нэг сони юм хэлэхүү. Би ч нөгөө хэрвээ ааваа дагвал манай аав ч нөгөө Хүсгэлээ Баян зүрх байхгүй. Тэгээд манай аав ч бас нэг нутгийн аав. Дарахад тэгээд байдаг байхгүй. Тэгээд ингээд одоо аавыгаа дагвал одоо би бас ингээд Хүсгэлээ юм болчих та. Тэгээд ингээд зүгээр сонирхолтой. Хоёр маань бас нэг нутаг хөгшил гарвал тий. Тийм байна. Тэгээд яа харахгүй дарахад байна. Тэгээд яг мэдэгдээд байна. Тэгээд ерөн сайхан нутаг усныхаа талаар сайхан ярилцмаар байна. Одоо цаашлаад юу одоо бас хөвсгөл ер нь би бас хөвсгөлийг нэлээд гоё юм баян орон
Горн гинэ тэ баян нутаг гэж боддог. Тэгээд ер нь цаашлаад бас ер нь айл уул ус юу гэдгийг одоо иймэрхүү аялал жуулчлал хамгаалах одоо голын талаар ч юм уу те энэ талаас ер нь ямархуу бичлэгүүд бас дахиж хий одоо гэж бодож ирнэ те төлөвлөгөөнөөс одоо л ер нь сайхан дулаараад эхэлж байгаа юм чинь яг эд аялал жуулчлалын цаг эхэлж байгаа. Тийм учраас одоо дарахтай хотгор хөвсгөл нутгийнхаа ер нь байгалийн гоё үзэмжтэй газруудыг ингэж сурталчлах. Тэгээд ер нь нутгийн өв соёл талаа илүү ингэж сурталчлан явна гэж боддог. Тэгээд би өөр нэг тийм жоохон юу гэх юм бэ? Амин нутаг амьтаа тийм. Тийшээгээл ер нь одоо сургууль соёлоо төгсөж ч гэсэн ер нь нутаг руугаа л төвлөрч амьдрна гэж боддог. Нэрээ ингэсэн штэ. Би нөгөө буурлахаа дээлэг ингээл бичлэгэн дээр ингээл өмсөөлөнгдөг. Миний хамгийн дуртай хувцсан нэ тэрэг л. Тэгсэн чинь тэрэн дээр энэ завшааныг ашиглаад бас хэлмээр санагдлаа. Зарим хүмүүс хэлнэ чи хүнөө хуучин хувц өмсчээд энерги талаасаа ч гэсэн ч юм уу хөдөөний юм борог тарчиг амьдрал сурталчилтааж хазгаа хэлтэй. Гэл энэ мэтчлийн шүүмжлэлд бас ирнэ чат матаар тэгэл ингээл яг профайлроо нэтер ороод харангууд нэг аав ээж юм уу юм ч юм уу. Гэтэ тэр хүмүүс чинь ингээл 2-1-ийн нүүр үзсэн хүмүүс гэхэд яагаад ийм яг үнэ гэхэд их хархан бодолтой санагддаг. Магадгүй тэр хүмүүс ингээд харахад би нэг ингээл буурлахаа нэг им жарин сэмэрсэн ингээл нэг юм хуучин дээл өмсөн ингээл нэг үгүй тэр чинь миний буурал ээж чинь амьдралынх нь нэг тодорхой хугацаанд ингээл салахгүй өмсөн дээл маш их дурсамж. Ёстой нөгөө нэг энерги талаасаа ярьсан ч гэсэн маш сайхан. Бараг илдэж шүү дээ. Тийм. Тэгээд одоо нэг яг бүх залуучууд бол биш л дээ. Тийм хөдөөний амьдралыг жоохон үзэхгүй нэг тиймэрхүү хандлага бас их ажиглагддаг болсон байна. Гадуурх гэдэг ч юм уу. Гадуурх. Тийм. Яагаад тэгж байгаа юм чи одоо бидний өвгд эз. Тийм шүү дээ. Тийм ингээд малаач хоо энүүгээр л бид нар ингэж явж ирсэн. Хүн бид нар одоо ер нь хэрвээ өнөөдөр ингээд малаач хоо ондооших зүйлээ ингээд тоохгүйгээр үгүйсгээд ингээл өстой дэлхийн том хөгжил гадны орноос соёлт хэтэрхээ туушраад ингээд ахын бол бид нар мөд маргаашхан 10-20 жилийн дараа үр хөвгтүүдтэй нэг хідэн бирэндээ шошиг логоо үлдээх юм уу? Өөр үлдээх юм яг энэ мэтэр бол бас байхгүй болчих үедээ гэж их айдаг. Тийм учраас бид ер нь залуучууд үеийнгийн найзуудтай бас зүгээр ингээд би амар юм мэдэж цэцэрхэд байгаа юм биш. Зүгээр ингээ уриалж хэлэхэд бид нар бол өвөг дээдсээ мартаж үгүйсгэж болохгүй. Яагаад гэвэл бид нар өөрснөө хизээ нэгэн цагт өвөг дээдс гэж дуудах учраас. Тийм учраас ер нь ондоошил Монгол өв соёл хичнээн гайхамшигтай илээ. Бас ичих зүйлээсээ ичихгүй байж ичихгүй зүйлээсээ ичнэ гэдэг бол одоо маш том асуудал. Ингээд нэг юм хитрхи гадны зүйл тууширсан иймэрхүү нэг юм ажиглаж байгаа. Энэ тал дээр бол их санаа зовдөг. Хотын амьдрал ер нь хэр байна гээ? Хотын амьдрал гоё штэ. Гэтэ ганц юм жоох нэг хөдөөний амьдралыг бодвол нэг баг зэрэг стресстэй. Зөв. Тэрнээс бас дараа л тэгэл хөгжил дэвшилтэйгээ ойрхон гоё ингээд олоолаа буужигнал гоё штэ. Сая ингээд нөгөө нэг брэндийн шошиг үлдэх хойно тэрэ гэдэг тэр бол мэдээж брэнд гэдгийг үгүйсэхгүй. Сайхан штэ. Гоо зөв чанар талаасаа ч гэсэн. Гэтэ бид нарт авч үлдэж тээж өвлүүлэх ёстой зүйл хамгийн гол зүйл бол тэр шүү. Дарахтын отгор бол Монголын бас хамгийн үзэсгэлэнтэй хүндийн нэг гэж тооцогддог тийм. Тэгээд дарахт хүмүүсийн бас энэ ардын дуу, хөөми, хөг аялгау гэдэг бас их уламжлагтай ирсэн гахалтай зүйл байдаг. Тэгээд манай аги бас эхлээд хэлсэн шнэ дуучин болох хүсэлтэйгээ тийм. Магадгүй ирээдүйд бас яг энэ чиглэлийн рилүүд бас гарах юм билүү гэж бас бодон суун. Тэгээд магадгүй рилээрээ үзүүлдэггүй бас яг энэ дарахт хүмүүсийн гахалтай ингээд амьдралын хэм маяг тийм. Тэгэл сайхан хөөмилдэг, дуулдаг тийм зүйл бас амьдралд нь их гар байдаг бах та. Тийм байгаа. Одоо манай дархатууд байна. Их шооч хүмүүс байдаг. За. Аюу шооч. Тэгэд ингээл дээр үед дархат дууны загалмайлсан эцэг гэж одоо хэлэгддэг.
одоо бас мундаг маш том өвийг бид нарт ингэж үлдээсэн 2 хүн байдаг гэхэд тэрнээс олон хүн одоо миний санаанд бууж байгаа нь 2 дарахад дуунаа Дяза, дарахад дуунаа Жумраа гэдэг 2 хүн байсан. Тэр 2 хүн үлдээсэн дуу бол одоо өнөөдөр бол дарахад залуучуудын хувьд бол яг маш үнэтэй бийд бос өвн. Тэгээд дээр үед одоо жишээ нь ингээд тэр за нэг одоо ингээд нэр усаа хэлээд ингээд ярьж гараас жоохон юм ч даа. Гэхдээ яг хуу тэр угаасаа л ингээл нутгийн занаа донд ам дамжаал ингээл яригддаг. За дарахад дуунаа Дяза гэдэг хүн нэг айлд орж л да. Тэгэл айлд ороод хөзөрдөж байсан. Айлд ингээд 5 гар тавьж байтал нь араас нэг хөөхт эрт айлангүй өдөг ажилтаа тэр Дяза гэдэг хүн. Тэгээд өөрөө болохоор тэр хүүхнээр дан жоохон дургу нүүр өгдөг. Тэгэл нөгөө хүүхэд нь болохоор байгаа газар нөгөө Дязагаа ингээл бараадал ингээл дахиад очдог. Нэг тийм нарийн алга морьтой. Тэгсэн хөзөрдөс саатал нь нөгөө нэг хөөх чинь нэрлээд Дяза гээл тэгсэн л оорлал бас ал гарангүйгээл хажуугаар нь ингээл морьны уян дээрээс ч морой тай тачаал унаал явах тэр хажуугаар нь өнгөрөхтэй нөгөө хүүхнээ. Одоо ингээд нэр усан жоохон өөрчлөлт болж байгаа юм. Тэ хажуугаар нь өнгөрөхтэй. Нэрэн хэрэг харахаар хой нэмэлчлэр хэмар санагдал найдангийн хөөхтэйг харахаар хой нятлаган дүгмээр санагдал энэ мэдчлэнгийн шооч хүмүүстэй юу гэсүгийн хөөхөж өөрийн карашилдаг хүүхэн ингээд араас нь дагаад ичвэл яста нятлаган дүгчмээр санагдал энэ алгтай виктим амир үзэн ядсан биш зүгээр ингээд энэ тухайн үеийн шоглож лээ гэх. Тэ энэ мэдчлэн маш шогч хүмүүс байдаг. Тэгээ ер нь дарахад доо цаачин доо гэдэг бол их сайхан шүү дээ. Дарахад доо ингээл сайхан хадааж дуулдаг. Цаачин доо бол нэг тийм одоо жишээ нь хүмүүсийн сайн мэдгээр самгалтай байна. Гэх мэтчлэн маш гоё юм амьтай сонсогддог. Манай агийн яс гоё хоолойтой юм аа. Яг самгалтаад манад орж ирж исэн бас очт маань дуулж исэн тий. Гоё чи бол үнэхээр гоё ингээ бие барихгүй чөлөөтэй байна. Өнөөдөр бас гоё дарахад тий гоё дуунасаа дуулвал бас болно шүү. Гоё сонсогдож байна. Дарахад ардын тий. Нэг юм хайрын дуу байдیں۔ Энэ дуу миний ээж минь зааж өгч байсан. Дуунууд тухай ярьсан чинь нэрээ би одоо би яг 2 дуутай ингээд олон гаргасан байгаа. Хамгийн анхны уран бүтээлээ зүгээр ч та гаргасан л юм чи уран бүтээлээ ч та. Уран бүтээлтэй л орно шүү дээ тий. Хамгийн анхны дуу маань болохоор би за хийж зүгээр. Одоо манай цаачин ардын аваягла гэдэг дуугаар гаргаж ирсэн. Тэр болохоор яг ингээд ус харагдаж байгаа, байгаль харагдаж байгаа. Одоо тэгээд нөө бугайн дуудлага гэх мэтчлэн бөөгийн ёс заншил тэр болгоныг ингэж холбосон нэг сайхан дуу байдаг. Тэгээд би ер нь яг 10 жилээ төгсөөл дуучин болно гэдэл би хэрэг болох юм бол миний хамгийн анхны уран бүтээл за энэ дуу л энэ та. Би нүгээр л гаргаа эхлэн гэж боцсараа байгаад нэг юм тэр дууга дуулж гаргасан. Гэхдээ бас нэг тийм сайн хүмүүст олон хүнд ч хүрээгээ л тань. Гэхдээ би миний хайртай дуу. 2 дахь дуу маань болохоор би өвөл нэг Марлгоо гэдэг кинонд нэрээ 60 голын бичлэгний дараа надад кинон тоглох санал ирээ. Тэр Марлгоо киноны Марлгоогийн дүр тоглосон. Одоо хүмүүс Марлгоо гэдгээр байна. Марлгоо гэдэг ер нь тэндэг одоо манай нутгийн хөвсгөлийнхэн ингээд гоо очиад годамжаар тэр яжгаад хөөе Марлгоо явж. Бүр энэ жоохон хүүхдэд бол намайг их крашилнаа манай нутгийн. Тийм. Тэгээд Марлгоогийн дуу бас их хайртай. Марлгоогийн дуу ингээд дуулаач нэг студид хоолойгоо бичүүлж байгаа үед хоолой зангирчаад их хэцүү байсан. Яагаад гэвэл тэр дуу ингээд яг ингээл дуулаад хоолойгоо бичүүлгэр болсон чинь би ч хоёр л ерөөсө бодогдод байсан. Тэгэл өстэй хоолой зангираад хэцүү байсан. За тэгээ дарахад ардын хайрын дуу нар явж байсан тийм ээ. За тэрэлэг болцгоё. Дарахад ардын хайрын дуу одоо ер нь баг энэ л болоо да яг худлаа ярьчгүй байгаа л болох. За миний мэдхэн Ингэрэн хайлаас модон хоёр эдэн шингэл гэлзал
Ингээ хүнэлүүрн хой ээжээс маань илүү бодогдал арын хайлас модон хой алдал шингэлэг ялалзал алдай хүнэлүүрн хой аваас маань илүү бодогдал алдай хүнэлүүрн хой аваас маань илүү бодогдал нэг юм харин санаар хаалхад гоё хоолойны өнгөтэй гоё цэлийн хоолойтой бүсгүй маань ирлээ. За тэгээд бидний ерөнхийдөө ярилцах цаг өндөрлөх тийшээгээ хандж байна. Тэгээд магадгүй холоос ирсэн зочин маань бидний асуугаагүй чиний хэлмээр байсан, таны хэлмээр байсан бас зүйлсээ хэлж болно. За одоо ерөөсөө хотод ирсэн гол зорилгоо хүмүүстэй бас хүргэмээр байна. 3 настай англи охин, 6 сартай долгион хүү. За англи дүү маань бол 3 настай хүүхэд цусны хорт хавдар өвчнөтэйгээ тэмцэж байгаа нөхцөл байдал хүндэрсэн. Чөмөг шилжүүлэн суулгах шаардлагатай болсон. Донороор нь 9 сартай дүүн явж байгаа. 6 сартай долгион хүү бол тархины усчлалт өвчнөтэйгээ тэмцэж байгаа бас нөхцөл байдал хүндэрсэн. Тэгээд энэ хоёр хүүхдүүд нь хоёлоо өчигдөр одоо нэг гадаад руу эмнэлгээ зориод нисэн байгаа. Хандвин аяны одоо хэрвээ үдсэж байгаа хүмүүс манайхан бол миний юун дээр одоо нэг хаяг гэсэн тийм хаяг дээр өрнөж байгаа. Тэгээ бас давхар энэ завшааныг ашиглан Хүсгэл аймгийн дуучин Амар Төвшин ахта баярлснаа бас хэлмээр байна. Амар Төвшин ах маань ингээд тоглолтоо хийж байгаа юм. Тэгээ дууг ингээд билет ингээд бүгдээрээ ингээд судал ингээд болцсон. Тэгсэн чинь заахаа ингээд дүүн ийм зорилготой ирчлээ яах вэ гэдгсэн чинь заахын туслын ахын нь тоглолт нэр ингээд шууд амжуултаар үнгүү ингээд лайв явуулчаа юм нэтүү. Тэгэх юм бол бас ард зам тусалж магадгүй гэдгсэн. Тэгээд Амар Төвшин ахта бас их баярлалаа. Тэгээд өстой 100 удахгүй 1000 удахгүй та бүх маань туслаарай гэж ард талнаасаа хүсмээр байна. Тэгээд нэг хандвин өрнөл нэг хэдэм бичлэг тавиад хэлсэн чинь зарим нэг хүмүүс орж ирэхдээ маш олон хүн гэхдээ хүмүүс ингээд энэ өвчлөл хавдар гэдгийг залуужсан юм шиг нэг хөвшин хүн шиг юм анзаарчихсан. Тэгээд зарим хүмүүс болохоор би тэр болгонд ингээд уг нь бол тусламар байгаа боловч үнэхээр нэрээ ингээд хандсан болгонд ингээд туслаад байх надад боломж айг байгаа. Тэнгүү зарим хүмүүс болохоор чи хитэн төгрөг авч байгаа яаж байгаа ямар ингээд ерөөсөө эн чинь хүний сэтгэлийн юм л да. Тэгээд тэрийг бас энэ завшаанд хэлмээр энэ тэгээд та бүхэн маань туслаарай та утгагүй бас сайхан мэдээтэй 3 хүүхдийн хувь заяа төшгөө хаа гэдэгт итгэлтэй байгаа. За баярлалаа. За тэгээд хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа бидний урилгыг аван. За тэгээд ярилцлагад маш их таатай байлаа. Тэгээд маш гой бас манай жаврыг үргээч үү те. Үнэхээр сайхан байлаа. Тэгээд цаашдын ажил үйлс те. Одоо гой сайн хандвайн ч гэсэн амжилт хүсье. Тэгээд дараа бас гой мэдээтэйгээр бүгдээрээ дахиад студ дээр уулзалтгаа гэдээс ирээ те. За ерөөл Батар шиг. За баярлалаа.